За сайн байцгаана уу. За өнөөдөр их Монгол улсыг хизээнээс эхэл задарч эхэлсэн бэ? Яг яагаад задарсан бэ гэдэг талаар ярих болно. Энэ дүгийг орчин үеийнхтэй холбоод их Монгол улсыг нэг юм компани гэж үзэж байгаад дүгээ ярья. За дэлхийн түүхэнд хамгийн том компани болох их Монгол улсын удирдах зөвлөлийн хямрал хэрхэн дэлхийг дөргийлсэн бэ гэдэг талаар ярья. За бүх зүйл манай компани дөрөвдөх ерөнхийлөгч болох Мөнх хаанаас эхэлнэ. За Мөнх хаан бол компани маш хатуу барьдаг, санхугаа маш сайн барьдаг. Ер нь л бол ажлын донтоо захирал байсан байгаамаа. За Мөнх хаан маань өмнөд зүүн улсыг хүчээр Монголтой нэгтгэхээр өөрөө удирдан дайтаж яваад гинэд нас ордог. За шалтгаан нь юу вэ гэх юм бол тэр авийн агаар юм маш ялзарсан агаар байсан учраас цэргүүдийн дунд нэг юм цусан суулга гэж өвчин гараад Мөнх хаан маань ч мөн тэр өвчнөр өвчлөөд нас ордог аа. За Мөнх хааны нас орох үед их Монгол улсын нийслэл хэрлэнгийн хөдөө аралт хар орим хотод байсан байгаамаа. За хар орим хотод хэн байсан бэ гэх юм бол Мөнх хааны отхон дүү Ариг бүх, Мөнх хааны хатад, хөвгүүд, охид, за тэгээд хэдэн хөгшин ноёдууд байсан байгаа юм. За тэгээд Мөнх хаан амьд байх хугацаанд дүүнэртээ ажлын томилолт өгсөн байгаа юм. Хубилай хаанд за чи эзэнт гүрнийхээ өмнөд хэсгийг хариуц, хятад өмнөд буюу одоо хятадыг хариуц, хүлээгүүд чи эзэнт гүрний баруун тал буюу ойрхот орнуудыг хариуц гэж явуулсан байгаа юм. За Хубилай хаан бол Мөнх хааны зарилгаар 80 төм зэрэгтэй дан монгол хүмүүсээс бүрдсэн 80 төм зэрэгтэйгээр хятад орныг зорьсон байгаа юм. За Хубилай бол хятадын мужуудыг иргэшээлд авах хэрэгтэй байсан. Мөнх хааны нас орсон мэдээг Мухлав ангийн ач хөө Баатар гэж хүн Хубилай хаанд мэдээг нь хүргэж ирсэн байгаа юм. За тэгээд Хубилай ноёнтой Мөнх хаан нас орсон. Одоо бид нар ингээд яг тухайн үед бол Мөнх хааныг нас орсон мэдээг бас 100% үнэн гэж үзээгүй. Тэгээд худал зурглаас болоод бид нар буцах юм бол бусдаг хүмүүс одоо ингэж хулчгар гэж хэлнэ. Ядаж нэг хэдэн хотыг нь эзэлье гэж Баатар ноён хэлсэн байгаа юм. За Хубилай хаан шууд за бид нар хар хөндлөө буцаж болохгүй. Шууд Нанхайд руу дайраад цэргүүдийг нь гиндүүлж харуулуудыг нь баривчил гэж тушаал өгснөөр Учаан гэж хотыг бүсэлж авсан байгаа юм. Тэрнийхээ дараа Хубилай хаан бол одоо Кайпийн хоттой очиж байдлыг ажиглахаар шийдсэн байгаа юм. За ингээд хятадын асар том айрам эдийн засаг Хубилагийн гарт орж ирээд иргэний дайны өмнөх нөхцөл ингэж бүрдсэн байгаа юм. За харин нийслэл хар орим хотод юу болж исэн бэ гэх юм бол хар орим хотод Ариг бүх хаан бол за Ариг бүх хаан бол нэг иймэрхүү юм бодсон юм шиг байгаа гэж би бодоод байгаа гэж. За ахнар байхгүй, компани тамга надаа байна. Тэгвэл би ер нь хаан ширэнд зуучвал асуудалгүй гусчих юм биш үү л гэж бодсон юм шиг байгаа юм. За тэгээд Ариг бүх хаанд нэг илч ирээд дор Жалаандар гэсэн ноёдууд Хубилай хааны хамгаалтын тэргүүдээс тастаж авсан гэсэн илчрэнгүүд Ариг бүх хаан Хубилай хаан руу илчээ уулсан байгаа. За би чиний хамгаалтын зэргүүдийг төр харж байгааг гингүүд нь Хубилай хаан элчнэрээс нь асуугаад та нар миний хамгаалтын зэргийг хаашаа авч явж байгаа юм бэ гэсэн чинь нөө элчнэр нь за мэдгүй бид нар чи зүгээр зарцсанаар бид нар энийг нь юу мэддэг та бүхнээ асуугаад байгаа юм гэж нэг тиймэрхүү юм болсон байх. За тэгээд Ариг бүх хаан бол за ямар уламж юу баримталжсэн бэ гэх юм бол Монгол нутагт Монгол уламжлал үйлчлэх ёстой. Хар орим хотод болсон их хурлаагаар Монгол нутагт болсон их хурлаагаар дараагийн хааныг сонгоно. Монголын тал нутагт нүүдэлчин эртнээсээ нүүдэлчин удам байсаар ирсэн гэсэн үзэл баримтал барьсан байгаа. Хятад соёлд суурин соёлд автсан Хубилай хаан байх эрхгүй гэсэн бодолтой байсан байгаа. За тэгээд Ариг бүх хаан бол хаан ширэнд залрахаар их хурлаа хуралдуулсан байгаа. Ариг бүх хааныг Мөнх хааны хатад хөвгүүд тэр авийн цагаатаа өгөөдөн улсын удмын хөв ноёд ер нь бол ихэнх нь дэмжиж байсан байгаа. За ингээд Хубилай Ариг бүх хаан бол хаан ширэнд өөрийгөө зарлаад бүх Монголын бүх мужууд руу илчилгээж за би ингээд их Монгол улсын зүй ёсны их хаан би энэ компани ерөнхий захирал Хубилагийн үгийг бити тоо Хубилагийн үгэнд бити авт гэсэн мэдээнүүдийг тарааж эхэлсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээж Хубилай хаан бол энэ мэдээг сонсоо зүгээр суухгүй. За Хубилай хаан бол тэр мэдээг сонсч за дүү маань жарайл зоргоороо лаашил чинда ингэж болохгүй юм да гэж гэл ер нь тэр авийнхаа ноёдуудыг цуглуулаад өөрийгөө хаан ширэнд залхахаар бэлдэж эхэлсэн. За Хубилай хаан бол за энэ манай том гүрэн цаашдаа яг ингээд мориол унаал хээр хөвтөл байх юм бол энэ гүрэн цаашдаа амьд явахгүй. Цаашдаа энэ хятад орныг бүрэн эзэлж хятадын суурин соёл иргэншлүүдийг энд нэвтрүүлж манай гүрэн цаашаа амьдрнаа. Ариг бүх бол хуучиншиг үзэлтэй л гэж үзэж байсан юм шиг байгаа юм. За тэгээд мэдээж Хубилай хааныг бол тэр авийнх нь Хубилай хааныг дагж ясан ноёд чанчдууд бүгд Хубилай хааныг дэмжиж эхлээд уламжлалт ясаар бүгдээрээ Хубилай хааныг их хаан гэж өргөмжилж цаалж байгаа юм. За ингээд мэдээж 1260 онд бичин жил байсан гэж байгаа шүү. 1260 онд их Монгол улс маань ингэж хоёр хуваагдсан байгаа юм.
хоёр их хаан гарч ирж байгааг хэнийг нь дагахаа ингээд хүмүүс нь талцаад хоёр тал руугаа хуваагдаад дайдаад. За тэгээд ер нь бол 1260 онд их Монгол улсын түүхэнд анх удаага хоёр их хаан, хоёр нийслэл гарч ирээд тэгээ хоёр удаа их хурлаа хурсан байгаа байхгүй юу. За тэгээд ер нь бол энэ хоёр хүн маань удахгүй хуулиар биш хутгаар ярилцаж эхэлнэ. За одоо гол сэдв рүүгээ орцгоё. Хоёр хааны маань дайн ер нь хэрхэн өрнсөн бэ? За мэдээж хаан ширээнд суугдсан хоёр хаан маань бол дайдаж эхэлсэн. Хубилай хаан бол маш нарийн арга тактик ашигласан. Хар орон мот бол тухайн үедээ дотоод хүнс хангамжаа өөрсдөө үйлдвэрлэдэггүй гаднаас энд тэнцээс хотуудаас хүнс хангамжаа татдаг байсан. Хубилай хаан бол ер нь бол хар орон мотод шууд эдийн засгийн хориг тавьсан байгаа юм. Үр дүнд нь юу болсон бэ гэхээр хар орон мотод юмны үн тэнгэр тадаад ер нь эдийн засгийн ингээд уналтанд орж эхэлж байгаа. Юмны үн бол нэлээд эрчимтэй өсөж эхэлсэн байгаа. Одоо махны үн яаж өсөж байгаа лээ те. За тэгээд ер нь бол энд нь хилэгнээд ариг бүх хаан бол цэргээ хөдөлгөж Кайпын хот руу хөдөлсөн байгаа. Хубилай хаан ч мөн цэргээ хөдөлгөөд хоёр тал бол говийн бүс нутаг орчимд маш аюултай нэг тийм маш том цус дайныг өрнүүлсэн байгаа юм. За үр дүнд нь юу болсон бэ гэхээр мэдээж Хубилай хааны зэрэг маш сайн зөвсгөлсөн, дээрээс нь маш нарийн арга тактик ашигласан учраас Хубилай хааны зэрэг ялснаар ариг бүхийн нэгэн жанжин Аландр ноён алагдаж ариг бүх хаан хоошоо Енисей мөрөнлөө зүхтаасан байгаамаа. За энэний дараа жил нь бол ариг бүх хаан цэргээ дахин зөвлүүлээд дахиад Хубилай хаан руу дайрахаар явуулсан байгаа. Тэгэхдээ ариг бүх хаан бол маш нарийн тактик ашиглаж эхэлсэн байгаа. Хубилай хааны нэгэн жанжин болох Эргүүнхэ гэж хүн лөө илч явуулан манай хаан амгалан явнаа. Бид нэр ахтайгаа эвлэрхээр ирлээ гэж илч явуулж хуураад нөгөөх нь тэнд нь хууртагдаад байж яхад нь сонор сэрэмжийг нь алдах үед нь дайрч хөрөнгө одоо бууцыг нь булааж авсан байгаа. Хубилай хаан энэ мэдээг сонсоод өөрийнхөө тогоочр гэж ноёныг цэргийн хамтаар ариг бүх руу илгээгээд тэд нэр одоо Шимэлт гол гэдэг газар тулалдаж ариг бүхийн цэрэг ялагдсан зугцсан ч араас нь хөөх гэсэн боловч Хубилай хаан за тэдний араас нь хөөж хэрэггүй. Наадвал чин юу ч ухаардаггүй хүүхдүүд өөрсдийнхөө гмийг ухааргаа гэсэн маягийн юм хэлж зогсоосон байгаа. За тэгтэл дайн маань үгээр дууссангүй. Ариг бүх хаан дахин ирж дайраад хоёр тал шүнжин тулалдаж ер нь бол хоёр тал тулалцсаар хагаад энэ тулаанд бол альж тал нь ялалтыг олж чадаагүй явсаар байгаад хоёр тал руугаа бутсан байгаа. Аль талынхын цэргүүд ер нь хол замд явган явсаар байгаад ядраад тэрнээсээ болж маш их цэрэг үргэлжсэн байгаа. Ингээд хоёулаа буцаад өвөл хавар зуныг өнгөрөөсөн байгаа. За мэдээж ариг бүх хаан бол эдийн засгийн хориг тавигдсан тэр хотод эдийн засгийн хүнс хангамж цэргийн хүч байхгүй газар юу хийх вэ гэж бодож байгаад Цагаатан хааны ачхүү алгуу гэдэг ноёныг Цагаатан улсын захирагчаар томилж явуулаад за чи тэнд очиод ингээд цэргийн хүч цуглуулаа байжээ. Тэгээ хоёулаа нийлж байгаа төблөг алья гэж хэлээд алгуу гэж ноёныг Цагаатан улсын захирагчаар явуулсан байгаа. За нөгөө хүн Цагаатан улсад очиод цэргийн хүч цуглуулад эдийн засгийн хүчтэй болоод ирэнгүүтлээ ариг бүх хаанаас урууж эхэлсэн байгаа байхгүй юу? Ариг бүх хаан илч явуулаад за одоо наа цэргийн хүч чинь надад хэрэгтэй байна. За би яг өлсөж өглөө. Наа чи яг татах гэдэг шүү гэж илч явуулсан чинь би энэ цэргийн хүчийг энэ эдийн засаг энэ хүнс хангамжийг одоо ариг бүхийн тушаалаар цуглуулсан ч гэсэн одоо энэ ариг бүх тамаагүй гэдээ илчийг нь заадалцж байгаа байхгүй юу? За энд нь ариг бүх хаан уурлаад алгуу ноёнтой дайдахаар цэргээ хөдөлгөж явуулсан байгаа. Ариг бүх хааны цэргийн манлаад хар бух гэж хүн явж байгаад алгуу ноёнтой дайдсан байгаа. Хар бух алгуу ноён хоёрын тулаанд алгуу ноён яллаад ялангуутлаа ингээд бардамнаад за би чинь ер нь ариг бүхийг хусчих юм байна даа гэж ингээд бодоод цэргээ дараагаад амарч исэн чинь гинт ариг бүх хаан дайрж орж ирж алгуу ноёныг буцсоход алгуу ноён зүхтаасан байгаа. За тэр хоёрын тулаан Илийн мөрөн одоо энэ Алмалик хот гэж одоогийн Узбекистаны зүүн хэсэгт болсон гэж үздэг юм байлаа. За тэгээд тэр хавьда Алмалик хоттой одоо ариг бүх хаан өвлжөөд тэр авийнхаа айл хонрыг ер нь тэр өвлөө тонж дээрэмдэж маш олон хүний дургуутслыг хүргэснээр маш олон ноёдууд ариг бүх хаанаас урууж Хубилай хаан дээр очсон байгаа. Бас нэг байгалийн маш том гамшиг болоод нэг хуйс алхирж хааны асрыг нурааснаар том асрын том баганд маш олон хүн дарагдаж бэртсэн байгаа байхгүй. Тэгээд ер нь ариг бүх хааны талд байсан ноёдоо. За энэ ер нь бүтэхгүй нөхөр байна да. Байгаль нь хүртэл цаанаас нь ингээд зогсоох гээд байна да гэд ариг бүхээс ураад Хубилай хаан руу явуулсан байгаа. За тэгээд ариг бүх хаан цэргийн хүчгүй хүн сангамжгүй болоод яг ингээд өлсөөд барыг үхэхийн даваан дээр 64 оны 1264 оны сүүлээр Хубилай хаанд бууж өгөхөөр Хубилай хааны ордонд очсон байгаа. За содрон чуулганд бичснээр бол хоёр хаан уулзахад
Хубилай хаан, Ариг бүх хаан хоёр ер нь нэгнийг хараад уйлсан гэж бичсэн байт юм байлаа. За тэгээд Хубилай хаан бол Ариг бүх хаанаас ингэж асуусан гэж байгаа. За энэ дайнд тулаанд чиний зөв байв уу, миний зөв байв уу гэж асуусан чи Ариг бүх хаан тэгэд миний зөв байсан юм аа. Одоо чиний зөв боллоо гэд тэгж байгаа хөөх. Тэгэнгүүт энэ яг энэ өгүүлбэр бол яг нөгөө нэг төв хүргэлж ялагчийн талд бичигднэ гэдэг үгний амар том тайлбар нь байгаад байгаа хөхгүй юу. За тэгээ мэдээж Хубилай хаан бол Ариг бүх хааны амийг нь хэлтрүүлээд хажуудаа үлдээсэн байгаа. Тэгээд Ариг бүх хаанаас урууж ирсэн бүх ноёдуудыг хатуу шийдэхэд бүгднгийн цаазалсан байгаа. Ариг бүх хаан маань бол энэ явдлаас мөн 2 жилийн дараа 1266 онд нас ордог. За тэгээд Хубилай хаан бол 1264 онд албан ёсоор их Монгол улсын хаан болж болсон байгаа. За тэгээд Хубилай хааныг хаан болсноор ер нь энэ хоёр дайн ингэж төгсгөл болсон ч гэсэн Алтан ордны улс, Ил хаант улс, Цагаатан улс гэсэн улсууд тус тустай одоо төрийн үйл ажиллагаа явуулах замыг нь нээсэн байгаамаа. За хэрвээ бичлэг таалагдсан бол лайка дарахаа бити мартаарай, сабскрайба дарж хонхоо идэвхжүүлээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяр та.